Чи цүнхээ аваад тэгээ шууд яваарай, мэдэв үү? За юу? Ойлгосон уу? За. Очиод тэнийг очиод утсаар яриарай, за юу? Баянбурдад очиод. За. За. Тэгээ чимээгүй алга болчих чи араас нь би санаа зовдөг гэдгийг мэддэггүй чи. Мөө эмээ минь санаа зовоод байгаа, тэгээд байгаа гэж мэддэг юм. Та алга болчихж байгаа чи. Очоо би очичлаа, эмээ би очичлаа. Одоо би ирлээ, ирлээ гээд байж байгаа. Ямар муухай сэтгэлтэй юм бэ чи. Би одоо санаа зовоод одоо нэг хүмүүн олдсон болов яасан бол гэж. Ерөөсөө хүний сэтгэлийг ерөөсөө бодохгүй ма тийм ээ. Муухай хүүхдүүд юм аа. Хүнийг хайрлаж сураач хүнийг. Тэгээ мөө эмээ минь тэгж байгаа, ингэж байгаа гээд нэг айхтар халамж шалихгүй маа гэхэд ядаж эмээ минь одоо тэгж байгаа байх, ингэж байгаа байх. Миний төлөө тэгж байгаа байх, ингэж байгаа байх гэж боддоггүй юм. Яах гээд яриад байд юм бэ?